За сайн байцгаана уу. Шалтан шимпанзе Instagram-ийн хөтлөгч нь байна. Хүмүүсээс асуудаг л да ягаад шалтан шимпанзе гэдэг ингээд. Тэгээ би өөрөө мичжилтэй. Тэгээд өөрийнхөө бас одоо нэг юм характерийг ер нь тийм мич шиг гэж бас боддог. Багаас ер нь их тийм юугаар одоо мод юм уу юм дээр их авирдаг тийм сарамч шиг хөвчөөсөн л да. Тэгээ ууса нөгөө мичин жилчин дандаа юм их шоглолдог те. Тэгээ бас миний одоо ажил одоо карьертэй ч гэсэн ер нь та нийцдэг гэж хэлж байна. Окей. За тэгээд та бүхэндээ өөрийнхөө одоо дагдаг таван инстаграмыг танилцуулахад бэлэн болоод байна. За хамгийн ихэнд comedian Lil Duval гэдэг одоо миний бас туртай comedian байгаа. Lil Duval 3.4 сая дагагчтай. Тэгээд өдөрт бараг хитэн пост оруулдаг юм. Өдөрт мань хүн бол үнэхээр актив. Одоо өдөрт 19 минутын өмнө оруулсан байна. 41 минутын өмнө, 44 минутын өмнө 11 цаг гэдэг. Өдөрт бол нэг дунджаар нэг 5 6 7 8 пост оруулдаг баха. Тэгээ дандаа инэттэй юмнууд оруулна. Хүмүүсийн одоо нэг оо постлсан өөрлөлөө нь явуулсан тийм инэттэй юм. Хүмүүс ингээд юу явуулаад Twitter-ээр миний өнөрөө мессеж явуулаад тэмгүүт тэрэнд нь бас нэг хариулаад байгаа юм. Тэгээ нэг тийм комедиан хүний нэг тийм нэг далдах ч юм уу бас дуу хийдэг байгаа тий. Нөгөө нэг smile bitch гэд дуу хийсэн тий. Live my best life гэдэг тэр Mimizar гэд бас юу вэ? Аккаунт нь 16.6 сая дагагчтай. Тэгээд ер нь тэгэл мем бол одоо орчин үеийн тий одоо хамгийн хурдан хүнийг инээлгэдэг одоо тэр мессежийг өгдөг тэгээд цаг тухайд нь хурдан яг цаг тухайд нь гаргадаг тийм одоо комеди гэж хэлж болно. Инстаграмыг бас юм гоё хөгжилтэй байдлаар одоо ашиглаж тий энэс гоё юм одоо зугаа цингэл хайдаг гэх юм тий гоё хөгжилтэй л байл гоё гэж боддог. Мемсар а дараагийнх нь гэвэл мэдээж одоо Гэри Ви байна л да яалтчгүй тэгээд Гэри Вигээс бол маш их юм сурж байгаа. Одоо сурсаарч ирсэн тэгээд яг Instagram дээр одоо тээ яаж одоо контентийг одоо их гой ойлгомжтой, хүнд хүртээмжтэй байдлаар олон давтамжтай тэгээд юм чанартай гаргаж байгаа нь одоо их таалагддаг, суралцмаар санагддаг. Тэгээд харахад шууд ингээд дээр нь гарчгтай доро одоо ингээд яг нэг хатмал сабтайтлтайгаа тий. Тэгээ ингээд дээгүүр нь ингээд бүр яг хизээ тэр юу дуус пост нь яг видео нь явж дуусах нэрт харагдаж байгаа гэх юм. Ер нь брендинг талтай болон гэр бас агуу үнэлттэй тий гайхалтай. Alpha Leaders гэд аккаунт байна. Alpha Leaders. За энэ дэр бол бас гоё бизнесийн тухай гоё гоё тийм сургамжтай тий одоо мундаг бизнесмэнүүдийн хэлсэн ишлэлч юм уу одоо эсвэл тэг юм ер нь одоо юм гоё зөвлөгөөнүүд явж идэг. Тийм тэгээд Instagram-ыг яг хүн бас яг гоё дуртай зөвлөлүүдээ авч тэ суралцах байдлаар бас ашиглаж болдгийн нэг жишээ. Alpha Leaders байгаа. Тэгээд ер нь дандаа хүн бас юм урам зориг өгсөн тэ. Тийм гоё постуд байдаг аа. Бас энийг одоо үзэж ер нь жоохон урчлагдах хэрэгтэй. За Conscious доогор зураас Vibrations гэдэг. Тэгээд яг энэ бол яг иймэрхүү төрлийн нөгөө миний дагдаг аккаунтуудын нэг юм л тэ. Сүнслэгч гэх юм уу те оо ер нь бол миний одоо бас сэтгэл үнэмшил одоо эндээсээ сарагдж байгаа би бол юм шашин шүтдэг хүн биш гэхдээ хүнээс одоо юу гэдэг нь бас яг ямар шашингүй хүн бол биш энэ юм сүнслэг юм байдаг гэдэгт итгэдэг ер нь бол оюун ухаан материг үүсгэсэн оюун ухаан үүсгэсэн одоо сүнс үүсгэсэн гэдэгт итгэдэг байгаа тэгэл ер нь бол амьдралын тийм ховь заяач гэдэг нь хийж байгаа уулзж байгаа хүмүүс цаана нэг очир утгатай яг тийм нэг тохиолдлын биш те цаана л нэг тийм ерөөлттэй ч юм уу тийм тавилантай байдаг юм шиг санагддаг л да тэгээд гой гой тиймэрхүү төрлийн бас эсотерик мэдлэг тиймэрхүү юмнуудыг бол их сонирхдаг байгаа тэгээд бас сонирхолтой байт юм аа зүгээр л бидний энэ харж байгаа энэ бит ертөнциос гадна те бас юм цаад далдын юм бас байдаг гэдэгт итгэдэг байгаа тийм энэ бол угаасаа байдаг тийм окей миний таван юм Instagram аккаунт лаа.